Сайн байцгаана уу? Өнөөдөр би ингээд юу дээврээсээ ингээд юм унгаацсан байхгүй юу? Тэгэнгүүтээ тэр доор нь ороод тэгээд тэр юмаа авсан чинь ингээд би амар гоё зүйл болсон. Тэгтээ модноос гарцсан л та. Тэгтээ би яг тий харуулчих. За энэ на лабубу лабубу лабубу. За одоо тэгээд энэ лабубуг ингээд олсон. Өрөг юм шиг үлээ. Хэрэг бол би нэг гэр ах юм бараад 10,000-аар зарж яхад нь харсан. Тэгэд авах дээр л дээр бүр дээр. Тэгээд тэрийг авахыг хүсдэг байсан. Тэгтээ төрсөн өдөрт минь энэний ягааныг авч өгсөн. Тэгтээ энэ шиг гоё ориг биш байсан. За та нар нөгөө намайг нэрээ бичиж тэгээ лайк дараарай гэсэн дээр нь хэн ч лайк дарж хэн ч юм бичээгүй за. Одоо тэрэн дээр бичихгүй бол би бичлэг хийх юм байлаа штэ. Баяртай.